Хуучин оноо үдэж шинэ оныг угтах гэж байгаа санхүү эдийн засгийн их сургуулийн эрдэмтэн багш нар, ажилчид та бүхэнд сургуулийн удирдах зөвлөл бөгөөд хувиасаа чин сэтгэлийн мэндчилгээ дэвшүүлье гэж бодож байна. Энэ жил бол бас тийм санасан бодсоны хэмжээнд одоо тийм амар жил байсангүй. Нэлээ их хүч хөдөлмөр шаардсан, нэлээ их сэтгэлийн тэнхээ тэвчээр шаардсан тийм он байлаа. Гэсэн хэдий ч манай сургуулийн багш ажилч та бүхэн эрмэн хөдөлмөрөөрөө үнэхээр энэ одоо жилийг давж гарч байна. Энэ жилийн нэг онцлог бол бид нар сургуулиа хөгжүүлэх стратегийн төлөвлөгөөгөө бүх шатанд дэлгэрэнгүй хэлэлцэн санал бодлоо нэгтгэж энийг удирдлага болгох тэр баримт бичгээ баталж авсан явдал бол бас нэлээн том бидний ололт гэж бодож байгаа. Энэ жил бид нар төгсөлтүүдээ бас амжилттай хийсэн. Тэгээд анзаарч байхад бол одоо энэ жилийн төгсөлтийн хүүхдүүд маань бол их дажгүй, ер нь өмнөхүүдээс бараг илүү гарсан шахуу тийм төгсөлт байсан гэдэг нь бол бас том олзуурхууштай зүйл ээ гэж би хувьдаа бодож байна. Ямар ч болсон бид нар энэ жилийг бол үр дүнтэй, үр бүтээлтэй, хэлэх юмтай, хийсэн ажилтай давж гарлаа. Ямар ч болсон ирэх жил маань одоо тэр ковид гэдэг муухай юмнасаа салчихсан, бидний бодож төлөвлөж байгаа ажлууд бүгдээрээ хэрэгжээд үр дүнд хүрсэн тийм сайхан жил болно байх аа гэж бодож байна. Тэгээд шинэ оноо цөмөөрөө сайхан угтаарай гэж хүсэн ерөөе.